Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газар. MNCD Entertainment үзүүлж байна. Бидний нэг. Сайн байцгаана үзэгчдээ. Хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газар MNCD Entertainment-ийн хамтран хүргэж байгаа бидний нэг нэвтрүүлгийн ээлж дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн боллоо. Бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээр хөдөлмөрийн тухай хуулийн 111-р зүйлийг амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байгаа нийгмийн даатгалын ерөнхий газар ард санхүүгийн нэгдлийн үлгэр жишээ үйл ажиллагааг болон мөн хүрээнд ажлын байраар хангагдсан шилдэг залуусын тухай сонирхолтой мэдээллийг үзэгч танд хүргэх болно. Бүр даваагийн Эрдэнэт гэдэг. За нийгмийн даатгалын ерөнхий газрын колл центрт дуудлагын төвд бол 2018 оны 6 сарын 25-наас одоо 2 жил ажиллаж байна. За нийгмийн даатгалын тухай хуулийн дагуу зөвлөгөө өгж ажилладаг байгаа. Намайг Мөнхтөр гэдэг. Ард кредит банк ус санхүүгийн байгууллагын зээлийн эрсдлийн албанд эрсдэлтэй зээлийн мэргэжилтнээр ажиллаж байгаа. Тус байгууллагт ороод одоо яг жилийн хугацаа өнгөрч байна. Ер нь ажлыг бол бас хүн ерөөсөөс хичээж хийх хэрэгтэй байх гэж боддог. За нэгдүгээр, хоёрдугаарт бол мэдээж бас энгийн хүмүүстэй зэрэгцэж ажиллахын тулд бол надаас л илүү их хүчин чадал одоо чармаалт хичээлт бол мэдээж шаарддаг. За жишээ нь ихэд бол одоо энэ компьютер дээр маань ярьдаг програм байна. NVD-гээ програм ажиллаж байгаа. Тэгээд энэ одоо миний braille дисплей байна. Миний тусламжтайгаар энэ дисплей бол яг одоо энэ хуулийн дагуу зөвлөгөө өгдөг одоо харааны бэрхшээлтэй бидэрт бол маш их хэрэгтэй. Очин зуун хууль зөвхөн нэг таслан нэг цэг дээр шигсэн яригддаг асуудал учраас маш их хэрэгтэй байдаг. Нийгмийн даатгалын ерөнхий газрын дэд дарга Г Саран. Манай нийгмийн даатгалын байгууллагын удирдлагын зүгээс одоо шийдвэр гаргаад тэгээ харааны бэрхшээлтэй хоёр иргэнийг анх одоо төрийн байгууллагт авч ажилуулсан байгаа. За Мөнхтөргээ залуу, за Эрдэнэт залуу байгаа. За Мөнхтөрийн хувьд бол дэвшээд ард даатгал руу явсан баг. Мэдээж одоо анх ажилд авахд бэрхшээлтэй зүйлүүд одоо бидний зүгээс ажил олгогчийн зүгээс тэр Эрдэнэтийн маань зүгээс ч гэсэн гарч ирсэн. Гэхдээ энийг бол одоо аль альнийхаа хичээл зүтгэл энэ зүгээс бол ямар ч одоо асуудалгүй өнөөдөр шийдээд нийгмийн даатгалын үйлчлэгийг тэр ажил олгогч даатгуулагчд хүргэж байгаа. Нэг ялангуяа одоо колл центр дээр ажиллана гэдэг бол нийгмийн даатгалын бүх одоо хууль тогтоомжийг мэдсэн юм байх хэрэгтэй. Тэгээд маш их хичээнгүй одоо сурын мэдээ гэсэн сэтгэлтэй юм залуу байгаа. Бид бас маш их бахархаж байгаа. Тэгээд гол юм хэлэх гээд байгаа юм юу гэхээр хүнийг одоо бэрхшээлтэй гэдэг юм уу ингэж хандаж бол огт болдгүй юм байна. Яг одоо жирийн хүмүүстэй адилхан ажиллаа хийгээд тэрч байтугай илүү давуу тал нь шударга, илүү мэрэмтгий, улам илүү бие дайчилдаг байдаг гэдгийг нь бол бид одоо харж байгаа. За манай албаны ерөнхийдөө гол чиглэл үүрэг бол эрсдэлтэй зээлийн дохио илэрсэн зээлдэгч нарыг зээлдэгч нарт одоо мэдээлэл өгөх, улмаар эрсдэлд орцсон буюу 90 хоногоос дээш хугацаа итэрсэн Монгол банкны англиар бол чанаргүй англилд орсон зээлдэгч нартай ихэвчлэн ажилладаг байгаа. Ард кредит банк бус санхүүгийн байгууллагын стратеги бодлого төлөвлөлт хариуцсан захирал Г Сүхбаатар. Ард аппликейшнийг манай санхүүгийн бүхэл төрлийн үйлчилгээг нэвтрүүлдэг энэ аппликейшн гэдэг. Энэ аппликейшн дээр бид нар бас яг энэ залууга одоо залуугийн өнцгөөс яаж харагдах нь гэдэг талаас төсөлтөөр ажиллуулъя гэдэг анх дуудсан. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг авч ажилуулах тал дээр бол хуулийн заалт гэдэг талаас 25 ажилтны нэгэн заавал хөгжлийн бэрхшээлтэй иргэн байх ёстой гэдэг чинь. Тэр талаас хардаг. Нөгөө талаас бас түрүүний ярьдаг нийгмийн хариуцлага. Бид нар бол яг тэр өнцгөөс л хардаг. За харж ирсэн. Гэтэл өөрчлөлттэй зүйлүүд болсон байна. Монголын хараагуйчдын үндэсний холбооны ерөнхийлөгч Д Гэрэл. Хөдөлмөрийн эзний хараагүй иргэдийн 5 орчим ажилтнууд мэргэжилж байгаа. Хараагуйчдын үндэсний холбооны бас нэг бодлого нь хараагүй хүмүүсийг ердийн ажлын байран дээр бас бусдын донд орж ажилуулах, ажлууд мэргэжлүүлэхийг бол бодлого болгон үйл ажиллагаа авч хэрэгжүүлж эхэлсэн. Мэдээж хэрэг энэ хүрээнд бид нар эхлээд хараагүй иргэдэд ажиллах боломжтой ажлын байр юу байна вэ гэдэгт дээр нэлээ эрэл хайгуул хийжсэн. Тэгээд бид нар бол яг хөдөлмөрийн хамгааллын яамны тэрэгдэх нийгмийн даатгалын ерөнхий газарт колл центр гэдэг юм байна. Энэ бол иргэдэд утсаар нийгмийн даатгалын чиглэлээр мэдээлэл зөвлөгөө өгдөг юм байна. Одоо хүсэл санал хүлээж авдаг юм байна.
энэ төр гэдгийг олж тогтоосон. За үүнийхээ дагуу бол бид нар мэдээж хэрэг ажлын байран дээр жижигэн судалгаа хийсэн. Үнэхээр тохирсон ажлын байраас хараг хүмүүс ажиллах боломжтой. Тэгээ бид нар нийгмийн даатгалын ерхий газрын зориг даргатаа уулзсан. За энэ процесс маань мэдээж хэрэг нэг өдөр уулзаад өө за авъя гэсэн гэвэл дээ. Ер нь бол буцаад харахад бол 6 сарын хугацаанд үргэлжилсэн хэд хэдэн удаагийн уулзалт хөсөлт те ингэж явсан байдаг. За ингээд үүний үндсэн дээрээс бас нэг тусгаалan талархдаг хүн маань бол зориг дарга байдаг. Тэгээ зориг дарга маань бол за ингээд авъя гэдэг эцсийн шийдэлд хүрээд тэгээ хоёр залгаа бол авч исэн. Тэгээ тухайд нэг гэж ярьжсэн ч гэсэн бид нар за ямар ч юмтай хоёрыг аваад ингээд ажиллаад үзье гэж тавьсан. Тэгээд мэдээж хэрэг тэр ажлын байрыг нөгөө судалсан байр танхимын хүртээмжийг бас харж исэн. Нөгөө хараагүй залуучууд маань ганцаараа одоо бие дагаад зорчих боломж нь юу вэ гэдгийг харж исэн. Нөгөө мэдээллийн хүртээмж маань ямар вэ гэдэг олон зүйлийг харж исэн. Тэгээ хоёр залуу маань ажилдаа орсон. Одоо баярлууштай маш сайн ажилласан. За манайх чи ерөнхийдөө бол цэргийн гаралтай гэр бүлтэй. Тийм тэгээд баг бүрэн бус дунд гэж ярьдаг шүү дээ. 9 жилийн сургуулийг би Булган аймгийн Тишиг суманд аагаад тэр аав ээж хэрмэнтэд хэл дээр байсан. Тэгээд хэлийн сумд одоо 9 жилээ дүргээд тэгээд Эрдэнэтэд ирээд Баян өндөр цогцлбор сургуулийг 10 жилээ төгсөжсэн. Тэгээд конкурстэд Эрдэнэтийнхаа мөс одоо санхүүгээр сурсан. Тэгээ 2011-аас 15 оны хооронд сураад төгссөн. Ер нь бол сургуулаа төгсөхдөө би чинь урилга аваад төгсчихсэн байхгүй банкнаас. Тэгэл яг ингээд дипломаа аваад авсан өдрөө л би ажил дээр очсон. Тэгэл яг ингээд за миний дүү харааныхаа бэрхшээлийг одоо хараага нүдээ эмчлүүлчихэд ирээрээ л гэдэг хариу сонсоод тэндээс гарч байгаа байхгүй юу? Сургууль төгссөнөөс хойш миний хараа бол харааны яг бэрхшээл гэдэг талаас илүү мэдэрч эхэлсэн л дээ. Тэрнээс бол зүгээр би зүгээр хараа муутай л гэж ойлгодог байсан болохоос ингэж амьдралд одоо яг төв болно гэж бол мэдж байгааг л дээ. Тэгээд одоо яг яах уу ингээд сургуулаа төгсчдөг бас тий аав ээжийн одоо хөдөлмөрлж олсон мөнгийг би ингээд 4 жил ингээд шалтгааны хурцлээ. Одоо би цаашд яаж амьдрнаа. Тэгэл ингээд бүх юм л ингээд бодогдож байгаа юм чи яг ингээд амьдралд хөл тавина гэдэг чи тэр юм билээ шүү дээ. Тэгээд 2016 оноос Монголын аргачдын үндэсний холбоо гэдэг байгууллагатай танилцаад тэгээд мэрэгжил сургалт төлбөрлийн дэнд яг энэ харааны бэрхшээлтэй хүмүүс компьютер технологиг яаж ашигладаг тий. Тэр чиглэлээр 2 жил сураад ингээд бас мэрэгчлэлтэн болоо гарч ирсэн хүртээмж технологи мэрэгчлэлтэй. Бас манай холбооны удирдлагууд бас зөөчилж өгөөд тий нийгмийн даатгалын ерхий газарт анх ажилд орж исэн. За манай удирдлагууд нийгмийн даатгалын ерхий газрын удирдлагууд холбооны удирдлагууд ингээд маш одоо би сайн дэмжсэн л дээ бас манай нэг ах байгаа шүү дээ. Бас нийгмийн даатгал одоо ч гэсэн ажиллаж байгаа. Эрдэнэт. Тий Эрдэнэт ах. Бид хоёрыг бол аягүй сайн дэмжиж ингээд яг анх ороод бас л бид хоёр одоо төрийн байгууллага нэг орж ажилласан анхны харааны бэрхшээлтэй хүмүүс болов гэж боддог юм. Бараг тийм баха тий. Тэгээд байгууллагатай ажиллаж исэн за харааны бэрхшээлтэй хүмүүсийг төлөөлж анх удаа төрийн байгууллагт орж байгаа гэхээр бас үүрэг хариуцлагатай санагдчихсэн баг тий. Тэр үеийнхаа сэтгэлдлийг бас олсон. Тий бид нар ч одоо яг ингээл нийгэмд төлөөлөл гаргахаараа л одоо нэг яг харааны бэрхшээлтэй хүмүүсээ төлөөлж гарч байгаа шүү дээ. Бидний анхныхын замыг ингээд буруу татчих юм бол тий тэр шанг буруу татчих юм бол одоо бидний араас орж ирж байгаа одоо хөдөлмөр эрхлэж байгаа яг ингээд хөгжлийн бэрхшээлтэй тэр дундаа харааны бэрхшээлтэй хүмүүс чинь одоо ингээд юм хийж чаддгүй юм биш үү худлаа юм биш үү гэдэг ойлголтыг төрүүлчихгүй дээ гэдэг хариуцлага бол амар өндөрөөсөн. Нөгөө талаасаа бид нөгөө нэг ард байгаа хүмүүсийнхаа нөгөө ирээдүг хаачих вэ балчих вэ гэдэг л тийм одоо бас ачааг бас өөрчлөл ингэж явжлаа гал та одоо ч гэсэн бид нэр нийгэмд гараад нөлөөлөл үйл ажиллагаа хийхдээ л ерөөсөө тэр хүмүүсийнхаа ирээдүг баталгаатай болгох гэдэг тал руугаа л үйл ажиллагаа явуулж байгаа байхгүй. Тэгээд энэ залуу маань бидний одоо юу гэдгийг харж байгаа зах зээлийг бол нэлээд өөрчилсөн. Тэгээд даашаа одоо дараагийн залуучуудыг энэ санхүүгийн байгууллагууд Монгол улсад одоо жишээ нь хөгжиж буй ийм байгууллагуудад орж ирэх тэр үе таалгын нээлттэй болгох талаас тал дээр нь бол нэлээд сайн хүчээ олж байгаа. Тэрийг ч өөрөө баталдаг. 2019 онд бид нарын нэгдээд тэгээ 2019 онд тухайн ард санхүүгийн нэгдэл компани хамгийн сайн одоо
шинэ ажилтан болж исэн. Тэгээ өөрөө би ерөөсөө ийм шагнал аавна гэж мэдээгүй гэдэг. Бид нар бол тэр хүнд яагаад ийм шагнал болсон бэ гэхээр энэ зүйлийг хийгээрэй гэд орхих биш те. Энэ зүйлийг яаж хийх вэ гэдэг энэ зүйлүүдийг бид нар хамтраад суралцдаг. Тэр хүн илүү өөрөө судалдаг, бид нар зааж өгдөг зөвлөдөг. Бид нар нэгсэндээ жирийн ажил хийдгээсээ илүүтэйгээр судалдаг, илүүтэйгээр яг тэр зах зээл рүү ингээд айгүй сонирхолтой ордог. Тэгээ бид нар яг ийм нийгэмд энэ хүмүүсийг ингээд амьдрал шахах шаардаад байдаг те. Тэгээд өөрчлөлтүүд яваад ирж байгаа. Бид нар түрээсийн байранд байгаа ч гэсэн хөгжлийн бэрхшээлтэй иргэн орж ирэх боломжийг нээгээд одоо юу гэдгийг тэр гинцэртэй хүн орж ирэх боломжтой. Эсвэл одоо 12 бэрхшээлтэй бол бариад одоо жишээ нь нөгөө тагаараа мэдрээд ингээ ороод ирдэг тэр боломжуудыг нээх ёстой. Доктортой хөгжлийн зорилгын төлөө бид нар бас яг нэг стандарт мөрдөх ёстой. Тэгээд хөгжлийн бэрхшээлтэй иргэн гэдэг энэ олголтыг бид нар тархиндаа л авсан байдаг юм байна. Ер нь бол түүнээс яг ингээд тулаа суугаад ингэх юм бол биднээс илүү хөдөлмөрч сэтгэлтэй магадгүй хайгуу тийм шинийг санаачилдаг тийм хүмүүс юм байна. Тэгээд би бол одоо хамт олонтойгоо энэ хүмүүсийг нэгтгэх ёстой. Тэгээд тэрний одоо төвчийг энэ төрөө ахлаа явах ёстой. Тэгээд юу гэх юм бэ бас нэг хамт олонны уур амьсгал аягүй сайхан авч явдаг манай төрөө. Юу тийм том нарийнтай, хөгжмөнтэй, марзан тийм залуу. Ямар ч л байсан араасаа орж ирэх тэр мянган залуучууд юм дүүчээ болоод тэр бидний сайн муу талыг нь аягүй сайн хэлээд нэлээд өөрчлөлтүүдийг харж байгаа. Тэгээд залуудаа бол аягүй сэтгэл хангалуун. Тэгээд чиний цаана байгаа олон залуучууд энд орж ирэх ёстой. Үгэмээ яг одоо үннийг хэлэхэд бол хараагүй иргэд гэдэг юм уу. Одоо гарандаа аягүй мэдрэмжтэй л болсон хүмүүс байдаг те. Одоо өмнө бид нэрээ харж ирсэн тэр л хүмүүс одоо юу гэдэг барайцсал хийдэг ч юм уу эсвэл одоо өөр гараараа юу хийж чадах юм гэдэг тийм л юм бодолтой байсан шүү дээ. Гэтэл одоо биднээс илүү компьютер дээр ажилладаг те. Биднээс илүү шинжилгээ дата анализ хийдэг. Өөр тэрийг бид нар зааж өгдөг тийм залуучууд аягүй болсон. Тэгээ энэ залуучууд аягүй олон байгаасаа тэгээд байгууллагууд бол эхлээд бол яг тэгж өнцгөөсөө харна. Хуулийн дагуу гэдэг ч юм харна. Тэгээ ороо тэр өнцгийг бол эдгэх нь бол ажил олгогчээс одоо шаардах нь гэдэг юм уу те. Тэр нь бол тэр залуучуудын өөрсдийнх нь чадварын асуудал болж хувирах байх л та. Төрөгийн хувьд бол ямар ч газар очиод бол тэрийг хийж чадна. Тэгээд нэг одоо хөгжлийн бэрхшээл гэдэг нь хүний эргэтэн дутуу байгаа тэр асуудал биш. Орчны бэрхшээл нь өөрөө хөгжлийн бэрхшээл болоод байна. Орчны хүмүүсийн хандлага нь хөгжлийн бэрхшээл болоод байна гэдэг ямиг сүүлийн үед бас залуучууд аягүй их ярьдаг болсон. Энийг бас ойлгож авсан байна гэж бодож байна. Тэгэд одоо та дахиад ийм залуучууд зөндөө байгаа. Тэгэхээр нийт байгууллагуудаа, хувийн ч бай, төрийн байгууллагуудаа тий замөгтөр маань бол одоо нийгмийн даатгалын газар бас ажиллаж байгаа. Хүрээд ирсэн. Төрийн байгууллагад ажиллаж үзсэн. Одоо ингээ хувийн хвшилтж ингээд ажиллаж үзэж байна. Аль алинд нь манлайлаад өөрийгөө харуулад явж чадчихээн тий. Тэгэхээр ийм залуучуудыг авч ажилуулах яагаад шаардлагатай юм бэ? Авч ажилуулахад ямар давуу талтай юм бэ гэдгийг та бусад байгууллагуудын удирдлагууд, ажил олгогч нартаа уриалвал. За. Нэг олон сайхан урууг уншаад ахад бол хүлээж авахгүй л баг. Нэг өдөр хамт ажиллаад үзсэн. Би дэмжлээ. Нэг өдөр. Магадгүй та зүгээр сонирхож байгаа бол нэг ажилтнаа ч юм уу, нэг менежер ч юм уу, манай залуустай манай төрөөтэй ч гэдэг юм. Эсвэл тийм залуучуудын өөр хаанад ажиллаж байгаа залуучуудаа нэг өдөр л хамт ажиллаад үзчих. Тэгэхээр нөгөө эхлээд нөгөө өрөвдөх сэтгэлгээ гэж нэг юм байсан шүү дээ. Тэр зүйл нь эхлээд байдаг. Хэдэн цагт байдаг ч юм уу те. Тэгээд оройн 8 цагийн дараа бол тэр хүмүүсийн бодол өөрчлөгдөв. Мэдрэмж өндөр мэдээж хамгийн сайн давуу тал нь мэдрэмж өндөр. Мэдээ цаг нараа аягүй сайн байна. Надад зүгээр л ойлгогдсон бол тэр хүмүүс маш сайн төлөвлөсөн байдаг. Зүйлүүдийг олон сайн төлөвлөлтгөөтэй байдаг. Тэгээд тэрнийхэн дагуу цаг нараа барих дээр бол аягүй сайн хариуцлагатай. Маш хариуцлагатай. Тэгээд ямар ч байсан нэг ажил даалгавч бол ард нь гарах гэж зүтгээд байдаг.
тийм даваа чанаруудтай л байна. Тийм 116 дугаар сургууль төгсөөд за тэгээд дээд сургуульд. Тэгээ би нөгөө ихтэй сургуульд хөдөөж байх сургуулийн эдийн засгийн сургуулийн маркетингийн ангид сурж байгаад зүгээр яг зүгээр манай амьдрал өстэй дийлэн сайн биш байсан л да. Тэгээ 1 2 дугаар курст очиод 3 дугаар курсээс тэгж таарсан тохиоллоо зүгээр холбоон дээр нөгөө барайл үсгийн хянагч авах гэж хэлчихсэн. Монгол харгас үндэсний холбоон дээр. Тэгээ ерөөс ажил хийе гэж бодоод яг хөвгтгийж одоо бодоход төгссөн л ирсэн юм билээ. Тэгээ би шууд ажил руу л зүтгэсэн. Монголын харгуучдын үндэсний холбоонд эхлээд ажилд орсон байна. За тэгээд цаашаа бас ямар байгууллагуудад ажиллаж ив. Тэгээ Монголын харгуучдын үндэсний холбоонд ороо би барайл хөвлөлтөөр байж байгаад. Тийм тэгээд дараад нь Best FM 98.5 руугаа нариулагч хаа сонирхлоор орсон. Нийгмийн даатгалын ерөнхий газар анх ажилд ороход хамт ажиллаж байгаа хүмүүс чинь чиний тухай бас нэг өөр төсөөлөлтэй байсан бах тий. Тэр нь одоо яаж өөрчлөгдөж байгаа нь чамд яаж мэдрэгдэж байна? Тэгэхгүй зүгээр сурсан юм хязгаарч илүүддэггүй ямар нэг юм тэгээд зүгээр трийг л ойлгосон хүн багч гэсэн юм. Гэхдээ яг сайн чадах хэмжээнд сурч явах хэрэгтэй мэн гэдгийг зүгээр ойлгочихсон. Яг ерөнхий газарт ороод энэ чинь төрийн байгууллага шүү дээ гэхэд л бас л энэ хүнд амар айц төртэй юм байл. Тэгээд орж ирэхэд үнэхээр тэгэл орсон компьютер дээр суугаад юмнуудаа одоо жишээ нь за эхний нэг одоо тий түгээмэл 32 асуулт байт юм аа. Энийг яаж авах вэ? Яаж унших вэ гэсэн. Тэгэл аваад компьютер тийгээл уншаалаа. За энэ ингэж юм энэ хоёулынхын цаалт нь юу гэж байгаа ингээл асуугаал эхлэхэд л хүмүүс л гайхчлаа юм л да. Тэг кнопн дээр баг хотлаад орж ирэн үн дарж гэж зарим нь харддаг байсан баг гэж би боддоо шүү дээ. Тэгээ дараад нь зөв намайг хүлээж авчихсан манай Батлаг гэдэг ахлах байт энэ тэр энэ одоо тоглоод байгаа бахтай гэж бодсон гэж надад нэг сууж явахдаа юм яриа сууж явахдаа тэгчихлээ. Тэгээд дараад нь хүмүүсүүдийн компьютер болохгүй нэг хичлээ гэхэд тэгэл форматлал эхлээл ингээл юмнуудыг суулгаад хийсэн. Тэгэл айгуу өөрчлөгдөөл явцсан. Хандлага өөрчлөгдөв. Аль болох энгийн нээлттэй байхыг л өөрөө хүссэн л дээ. Би ихнээс бие байх юм бол болохгүй шүү гэдгийг л маш тодорхой сайн хэлжсэн. Нийгмийн даатгалын ерөнхий газар колл центрийн ахлах ажилтан Т Батул. За тэгэхээр Эрдэнэтийг анх орж ирэхэд би бол үнэхээр харанхуй байсан юм билээ. Тухайн үед Эрдэнэтийг одоо яг юу хийх юм болоо, юу хийж чаддгийм болоо гэдэг талаас нь бас хараад за тэгээд компьютер дээр суугаад ингээд юм хийгээд явангуут үнэхээр би өөрөө дотроо бол үнэхээр гайхсан л да. Бас ийм байдгийм байна, ингэж хийж чаддгийм байна гэдэг үнэхээр шин зүйл болсон л да надад бол. Тий анх бол одоо бид тодорхой хэмжээнд яг хүнд ингээд тусалчий тий хууль биелүүлэхээсээ илүүтэй за хоёр одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг аваад ажилуулад амьдрал ахуйд нь тусалчаа гэсэн ийм бол одоо зорилго бол мэдээж байсан. За хуулиа хэрэгжүүлэхээс гадна гэсэн боловч ерөөс богинохон хугацаанд сураал богинохон хугацаанд бусдад одоо үлгэр жишээ болохоц болгоод өөртөө маш их зүтгэлтэй. Ер нь бол өөртөө хинээс ч дутхгүй би чаднаа гэсэн юм урайтай ийм одоо хоёр сайхан залуу байсан. Манай Эрдэнэтийн хувьд одоо ч гэсэн ажиллаж байна. Колл центр дээр бараг л одоо ахлах нь болж байна. Нийгмийн даатгалын тухай хууль олон туйлуудыг хүсэл бүх гаргалгаануудыг мэддэг болсон. Колл центр дээр чинь янз бүрийн асуулт ирнэ шүү. Өдөрт хичнээн хүний янз бүрийн асуултанд хариулна. Тэгээ шин соргог гарсан одоо хуулийн хэрэгжил сая гэхэд л одоо тэтгэврийн зээлийн тэглэлтийн асуудал, за нийгмийн даатгалын шимтгэлийн чөлөөлөлт, дэмжлэгийн асуудлыг ерөөсө гарсан доор нь асуугаад доороо эзэмшээл, доороо хариултыг өгдөг. Бусдыг бол манлайлж чаддаг. Тэгэхээр бол үнэхээр одоо илүү мэрэмтгий, илүү одоо өөрийгөө хичээдэг, дайчилдаг. Энэ чанар нь бол бусад одоо жирийн ажилтнуудаас үнэхээр давуу гэдэг нь харагдсан. Бас одоо манай хоёр ажилтан ажилтдаг болсноор бид бас тодорхой хэмжээний дотроо зам талбайг хүртэл харааны бэрхшээлтэй иргэдэд зориулж бол хийсэн байгаа. За ер нь бол эцэст нь одоо ингээ хэлэхэд хүний одоо хүслийн бэрхшээл гэдэг юм уу те тэр бол зөвхөн хүний одоо энэ тарих сэтгэл зүрхэнд байдаг юм а гэдгийн гол тод жишээ нь бол манай Эрдэнэт та гэдгийг хэлхийг хүсэж байна. Тэгээд бусад одоо төрийн байгууллагуудаа уриалахад харааны бэрхшээлтэй иргэн авч ажиллуулахад та бүхэд илүү их зүтгэлтэй, илүү найдвартай, илүү одоо шулуун шударга ажиллана гэдгийг бол харуулсан гэдгийг бас хэлмээр байна. Хөгжлийн бэрхшээлтэй гэж бидний цололсон эдгээр залуус бидний л адил хүсэл тэмүүлэл дүүрэн гэрэлт ирээдүйгөд зорж яваа хүмүүс.
Тэдний гэгээн хүслийг биелүүлэхэд нь дэмжлэг үзүүлж, ажлын байраар хангасан үлгэр жишээ байгууллагууд, нийгмийн даатгалын ерөнхий газар, ард санхүүгийн нэгдлийнхэнд чин сэтгэлийн халуун талархал илэрхийлье. Эрхэм үзэгчид, ажил олгогчид та бүхэн нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаараас хөдөлмөрийн хуулийн 111-р зүйлийг хэрэгжүүлж, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг ажлын байраар хангахын ач холбогдол хийгээд, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс хэрхэн ажил үүргээ гүйцэтгэж байгаа талаар сайн жишээг харж итгэл дүүрэн болсон гэдэгт итгэлтэй байна. Бидний нэг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг хүлээн аван үзсэн үзэгч танд баярлалаа. Бидний нэг нэвтрүүлэг. Продюсер Им Баясгалан, сэтгүүлч Б Дэлгэр Цэцэг, найруулагч Ё Отхон болд, эвлүүлэгч Г Баасанжов, жолооч Ц Ган Зориг, MNCD Entertainment